Солонт банк бизнес эрхлэгч эмэгтэйчүүдэд чиглэн олон төрлийн үйл ажиллагааг бид нар хэрэгжүүлж байна. Бизнес эрхлэгч эмэгтэйчүүдэд тулгардаг санхүүгийн хүртээмжийг нэмэгдүүлэх зорилготойгоор бид нар бизнес эрхлэгч эмэгтэйчүүдэд зориулсан зээлийн бүтээгдэхүүнийг 2020 оноос хойш зах зээлд анх удаагаа нэвтрүүлсэн. Өнгөрсөн жилийн хугацаанд гэхэд л зөвхөн нэг жилийн хугацаанд зээлийн маань одоо нийт олгосон дүн маань 9 дахин өссөн байна. За, мөн бид нар бизнес эрхлэгч эмэгтэйчүүдэд зориулсан маш олон төрлийн чадварчуулах, бизнесийн үйл ажиллагааг дараагийн шатанд гаргах одоо сургалт хөгжлийн хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж байна. Нийтдээ 470 гаруй бизнес эрхлэгч нар маань хамрагдаж 55 удаагийн одоо сургалтуудад суусан байна. Мөн 18 удаагийн одоо ивентүүдийг зохион байгуулж 2100 гаруй харилцагч бизнес эрхлэгч эмэгтэйчүүд бол ингээд оролцоод бид нар хамтдаа эерэг нөлөөллийг бий болгохын төлөө бол ингээд ажиллаж байна. За, энэ удаагийн шил идсэн арга хэмжээ маань одоо Голомт банкны харилцагч, бизнес эрхлэгч одоо эмэгтэйчүүдэд анх удаагаа зохион байгуулагдаж байна. За, энэхүү арга хэмжээний үеэр бид бизнес эрхлэгч эмэгтэйчүүдэд одоо шаардлагатай мэдлэг мэдээллүүдийг олгохоос гадна харилцан туршлагаа хуваалцах одоо боломжуудыг олгож байна. Бизнесийн түншлэл хамтрагчдаа бас энэ арга хэмжээний үеэр одоо бизнес эрхлэгч эмэгтэйчүүд маань бас олох боломжтой. За, мөн энэ арга хэмжээний үеэр бид нар одоо анх удаагаа She Stars хөтөлбөрийг зарлаж байгаа. Энэ нь одоо шилдэг одоо бизнесийн салбарт түүчээлж байгаа од одоо менторуудыг онцолж дараагийн бизнес эрхлэгч оддыг одоо бас төрүүлэх зорилготой. Тэгээ 10 ментор маань 20 ментитэй 2 одоо сарын хугацаатайгаар ажиллаж одоо үр дүн бодит гүйцэтгэлд одоо суурилсан одоо өөрчлөлтийг авчирч одоо бизнесийн үйл ажиллагааг дараагийн шатанд гаргах юм аа. Ивентийн сэтгэгдэл гэх юм бол уур амьсгал маш гоё байна. Нийт 500 бизнес эрхлэгч эмэгтэйчүүд цугларсан байгаа учраас бас бие биенээсээ суралцах, танилцах гэх мэт маш гоё боломжууд гарч ирж байна. Бизнес эрхлээд 3 жил болж байгаа одоо залуу эмэгтэй захирал байна. Ер нь бол Голомт банк бас эмэгтэйчүүдийг дэмжих тэр дундаа одоо зөвхөн одоо үйлдвэрлэгч биш те, яг ингээд боловсролын чиглэлийн ч юм уу бас нийгэмд хэрэгцээтэй байгаа тэр салбаруудад ажиллаж байгаа тэр эмэгтэйчүүдийг бас аюу сайн дэмжиж ажилладаг санагдсан. Миний хувьд бол одоо Голомт банкны шинэхэн харилцагч болсон энэ жилээс тэгээд сэтгэл аюу өндөр байгаа.